Энэ хөрөнгийн зах зээлийн асуудал манай бүх гишүүд ярьлаа. Одоо яаж цөмөр энийг аймаар болох вэ гэдэг асуудал байгаа. Манайх шиг ингээд нэг юм өдрийнх нь хөрөнгийн биржийн гүйлгээ нь баг Нарантуулын захаас хийж байгаа гүйлгээнээс багийн хөрөнгийн биржтэй улс орн бол их цөөхөн шүү дээ. Тэ мэ. Тэгэхээр одоо бид нэр хөрөнгийн биржийн нэг аймаар болох энэ цаг. Аймаар болох нь бол хоёр аргаар л би аймаар болох гэж бодож байгаа. Институшнл инвесторуд гэж ярьж байгаа тэр улсуудыг яаж оруулж ирэх вэ? Уг нь энэ бол эргэцэн орчин нь бүрдсэн шүү дээ. Хөрөнгө оруулалтын сан тийм ээ, хөрөнгө оруулалтын санг одоо байгуулах хэрэгцсэн орчин бүрдсэн байж байгаа. Одоо энийг нэг жах аймаар оруулмаар. Гадуур ярихаар хүмүүс одоо энэ хөрөнгө оруулалтын сан байгуулах юм хүсэл нь байна. Бас тодорхой их үүсвэрүүд байна. Тэгээд санхүүгийн зохицуулах хорон дээр одоо их олон ийм бичиг баримтууд одоо их шаарддаг гэдэг нэг ийм эрс мэдээж таа бүхэн бол эрс талаас нь харах хэвээр. Гэхдээ одоо ихний санаачлахуудыг бол хүссэн үсэгөө тодорхой хэмжээнд эрслэгээд энийг эхлүүлэх юм шаардлагууд байна гэж. А нөгөө талаас бол одоо улсын хурал дээр бидний энэ өмч хөвчлөлийн бодлогыг бид нар баталсан байж байгаа. Энэ алдагдaltaа байгаа 100 гаруй улсын аж ахуйн нэгжүүдийн чинь дор хаяж ихэнх нь баг үндсэндээ 97-8 нь бол данд алдагдaltaа аж ахуйн нэгжүүд байгаа. Тэгэхээр томоохон хэмжээний энэ юуныхаа улсын үйлдвэрийн газруудын хөрөнгийн биржээр дамжуулж нээлттэй болох энэ чиглэл рүү одоо түрүү манай гишүүд маань хэллээ шүү дээ. Улсын хурал дээр бол шийдвэр нь гарцсан шүү дээ. Оюутлогоо 5 толгоо тэгээ ер нь стратегийн ордуудын нэг 10 хүртэл хувийг дотоодын хөрөнгийн бирж дээр гаргана гэдэг улсын хурлын тогтоолтой одоо хүртэл энэ маань ажил хэрэг болоогүй явж байгаа. А гэтэл бол яг хууль эрх зүйн төр дуал листний хийх хууль эрх зүйн орчнууд нь өнөөдөр бүрэн бий болсон байгаа. Тэгэхээр яг энэ чиглэлийн гадаадад IPO хийсэн стратегийн одоо салбарын энэ чиглэлийн одоо компаниудыг та бүхэн энэ хөрөнгийн бирж дээр хугацаа өгөөд тэр 10% нь гаргах энэ чиглэл рүү бас нэлээд анхаарч ажиллаарай гэж бас хэлхийг хүсэв.